Төрсөн өдрөөр давтагдах үхэл. Үхлийн эргүүлэг давтсан бүсгүй эргэн ирлээ. Өмнөх ангид алуурчныг арай гэж олж маргаштайгаа учирсан боловч дахиад л үхлийн эргүүлэгт орж орхисон бүсгүй. Хүүхдийн царайтай баг зүүлсэн алуурчинд янз бүрээр алуулж үтсэн мэргэжилтэн бүсгүйн хор шартай тэмцэл. Нүд салгалгүй анхаарч хараарай. Дахин дахин давтагдах аимшигт төрсөн өдөр торогдсон бүсгүй янз бүрээр олон удаа үхэж байгаад гэмт хэрэгтнийг олохоор шийднэ. Сэжигтнийг мөшгсний эцэст бүх үнэнийг олж мэднэ. Тэгээд гайхамшигтай маргаашаа олсон билээ. Төрсөн өдрөөрөө учирсан Картертай өнгөрүүлсэн сайхан мөч. You okay? No. Нэг өглөө сэртэл цаг хугацаа 18-ны даваа гараг. Тригийн төрсөн өдөр ахиад давтагдлаа. Бүх үйл явдал хуулбарласан мэт өрнөн. Три өмнөх ангийн сэжүүрээр хэрэгтэнд ойртох боловч And over again. алуулсаар. Dude. I am Райн бас олон удаа үхэж байгаа болж таарв. Okay. Эхний ангийн туршлага нь Трийг мэргэжилтэн болгож усны хувцастай онгоцноос өсрүүлж, хийн дэлбэрэлтэнд өртүүлж, замын осолд оруулж, аимшигын киноны түүхэнд байгаагүй хэрсүү нэгэн болгоно. Багтаалуурчныг яахаа тэр мэднэ. Дээвэр дээр гаргахын тулд харгур дараа гүйж дээврээс унаж үхнэ. Дахиад л эхнээсээ. Тригийн үзэж туулсан үхлүүдтэй адил нөхцөл байдал. Хүүхдийн царайтай баг зүүлсэн алуурчны довтлохоог зогсоолоо гэж санаа амрах агшинд үхэж үдсэн бүсгүй түүнд анхааруулна. What the 2 дугаар сарын 22-ноос кино театруудад хараалт төрсөн өдөр 2.